שזה פרט ריקוציה, מינוס סקוויר, פרט את זה, צה. צה, בינום אני משתת לי עם סיטוב סנטימט, צה, אני אמר לי כזה סיטוב פר.
дээрээ шолооны төгсгөл рүү шилжүүлжээ. Эрдэнцөө заавчтай хэлээрээ шилжүүлсэн. Аа ийм шолооны төгсгөл. Тийм ээ. За тэгвэл хоёр төгсгөл байгаа юм шин. Мэдээж гарагийн арга гэхэд хэвлээ яах вэ? Гарагийн арга гэхэд өснөрт гараа байгуулах гэсэн. Тэгвэл хитэн шолоо байгуулах юм. Хоёр шолоо байгуулах юм тийм үү? За тэгвэл шулууны байгууллага бол бид нэр өснөлтөө аргаар байгуулах юм. X, Y гэсэн өснөлтөө аргаар байгуулах тийм ээ. За багш нь эхний шулууны таамаг өснөлтөө аргаар байгуулах үүднийг Y-тэнцүү 2X-с хасах нь 7. За дурын 2, дурын 2 зэрэг хамаад авъя багш нь X-ээ орно. За X-ээ орно. Тэг гэж орлоо. X-ээ орно, тгийг орлоо. 2-ыг үүсгэн тэг. Тэгээд хоёрыг тэгүүлээд тэг. Тгээс хасах нь 7. Тгийг санаа 7. Хасах нь 7. За X-ээ орно, 1 гэсэн утгаар авъя. Тэгвэл энэ X-ээ орно бүгдээрээ 1-ийг орлоо. 2-ыг үүсгэн 1 орно. 1. За, хоёрыг нэг дүрчлээ. 2. 2-оос 7. За, бүгдээрээ нэг байгуулах нь шүү дээ. Энэ шулууны координат авахгүй дээ. За, шулууны байгууллаараа үзье дээ. За, бүгдээрээ тандаа хиймэ, тандаа шугам. Шулуунаа байгуулна шүү дээ. Ah,
дээр байгуул хийж дэвгүй дээ. Шохон бидэг чинь өөрөө цаа төрүүлчихсэн гэдэг нь бодож байна. За, сайн байна. Энэ зүйлсэн байна. За, энэ бидэг чинь одоо энэ цэгдэрийг сэгэл ахсан. Шулуун гэдэг чинь өөрөө бүснэлээд л цаар бүрүүлдэг гэдэг нь бас танаар нэлээд устгаад болж байгаа юм шиг байна. Хоёр дахин хэсэхэд нийлбэр нь 8 гардаг бол
хоёр тав хоол. Тэгвэл сансан хоёр тав. За энэ бодлыг өөрсдөө нэг бодох гол үзье башин. 2 минут явах. За үгүй. Хоёр тав сансан байх нь тийм ээ. Тэгвэл хоёр тавны ялгал бол нэг. Хадгалт. Аа харин их тавыг нь хоёр дахин эсэхэд нийлбэр нь 8.
юм байна гэж бодлоо. За сайн байна, энэ бол багцсан байна. Тэгвэл манай энэ хоёр шулууны шийдэн юу ажиллаж байна?
3-2 гэсэн байна. Тийм ээ, шийдвэр 3-2. За, ерөнхийдөө шунгын системийн системи карате арга бодох гэдэг маань хоёр шунгын маань хоорондоо огтсон цэгэл ерөөсөө энэ иштгийн шийдэн нь авах гэдэг юм. За, одоо тэгвэл та нарыг багаас суулгасны өчр гэвэл баг багш нь бодлоо хараад өгнө. За, 1-р баг, 2-р баг, 3-р баг, 4-р баг, 5-р баг. За, 5 багтай, 5 баг багш нь 5 өөр дааж, 5 өөр багтай. За, ингээд багаараа бодлоо багаас нуухан гэж ч бүгдээрээ хамтраа бодлоо хийхээ ингээрээ бодно. Thank you.
5 хас 5x дээр 9 5x дээр нэг нь 3x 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 тэнцүү. За энэ хоёр шууд маань яаж вэ? Тавцж дээ тийм ээ. За энэ хоёр нь тавцж дээ. Тэгвэл за за зогсож байгаарай. За дараагийн баг энэ хоёр гол баг. За энэ хоёр шууд маань тавцсан байна. Манай нөгөө хоёр хэсгээр нэг нь нэг нь чинь дөрөвдөөр дөрөвдөөр хоёр хэсгийн цаа. Энийг нөгөө тэгээд нэмэг хараа бодож үзвэн шийдэхгүй гарсан. Тэгээд угаас нэмэг хараа бодож шийдэхгүй гарах юм чинь гарагийн анаа бодоход нөгөө x-ийн нөгөөс тодорхойлогдохгүй болохоор нөгөө харин шийдэхгүй тэр юм бутаргаатай юм байна. За танай бодлыг харж байгаа гэхдээ хоёр шулуун маань яатсан байгаа даа энийг бодлого дээр хэвсэн байвал чинь байвал энэ хоёр шулуун шийдсэн. Тэгэхээр энэ бодлого гарагийн анаа бодохоор шийд гараад ирсэн юм байна. Аа тэгээд дараа шалгаад юм хараад бодонгууд шийдгүй шийд гараад ирсэн байна. За тэгэхээр нэг бас нэг юм дээр алдсан л байна да. Тэ мэ? За ямар тэгшлэл байсан байх нэ тэгшлэл нь ер нь тэнцүү. Ер нь тэнцүү нь 2x-с хасгаан 4. За ийм биш шууд үүсгэсэн юм байна. Тэгшлэл нь ер нь тэнцүү 2x тэнцүү. За ер нь тэнцүү 2x-ийн x-тэй нэг нэг x-тэй нэг нэг x-тэй нэг тэгээд график анаа бодоход
x-с 6-ын 6, x-с 6-ын 6, y-с 8-ын 8. За, шийдэл юу гэсэн бэ? Шийдэл x бол 7-ын 1. 7-ын 1. За, энэ тооны шийдэл 7-ын 1 байна, тийм ээ? Тэгвэл зэрэг 7-ын 1. За, сайн байна. За, цуцгаа. За, 5-аараа бүтэл болсон байсан. За, бүсэн. За, 3-аар багийнхаа цэгээ бүр сонгосон уу? Яасан бэ? Нэг нэг дээр амьд үү байх вэ? За, өнөөдрийн хичээл итгэлтэй олдсон хүмүүстээ баярлалаа.